Хүн чанар нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарыг хүндтэй зочноор Max Guns компани гүйцэтгэх захирал хадагтай сүндэр өрөгдөн оролцлоо. Нэвтрүүлгийн зорилго нь хин нэгэндээ сэтгэлийн дэм хайрлахад оршидгоо. Энэ утгаараа бидний энэ удаагийн дугаарт бидний дунд ажиллаж хөдөлмөрлөж амьдарч явахдаа хариуцлагатай ажилд бусдынхаа үлгэрлэн ажиллахаас гадна өөрийн хийж чадах зүйлээрээ бусдаа туслан олон бяцхан үрсийг аюул төвчнөөс салгаж эцэг эхийн баярын магнааг тэнийлгэсэн. Үнэхээр л монголчууд бидний инэрэнгүй сэтгэлээр одоогийн залуучуудыг уриалан манлайлж яваа. Сүндэр бүсгүйг үзэгч та бүхэнтэйгээ уулзуулж байна. Эрхэм үзэгчдийн хүн чанар нэвтрүүлгийн маань элч дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Бид хүн чанар нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарын хүндтэй зочноор Макс хүнсний гүйцэтгэх захирал мөн одоо хүмүүнлэгийн элч хадагтай сүндрийг урьж оролцуулаад байна. Тэгэхээр энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа, танд ч гэсэн өдрийн мэнд хүргэе. Өнөөдрөөс сүндэр гэдэс энэ залуухан сайхан хадагтайг урьж оролцуулсны учир гэвэл маш олон ээжийн аавын нар баярлсан, мөн одоо танаа хамт олон бөгөөд олон хүмүүсийн хүсэлтээр бас манай студид хүрэлцэж ирсэн байгаа. Гэт бидний урилгыг хүлээж авсанд маш их баярлаж байна. Тэгэхээр юуны өмнө үзэгчтэйгээ бас сайхан халуун долоо яриа өрнүүлж бас өөрийгөө танилцуулахгүй юм дээ. За баярлалаа. Намайг Сүндэр гэдэг, Эрдэнэ хоёугийн Сүндэр. Тэгэд Шүтэлсийн Гтэмсийг төгсчээсэн. Бизнесийн удирдлагын ангийг. Тэгээд ажлын гараа бол би анх ЦЦУ менежментийн дээд сургууль багшлаад, тэгээд дараа нь болохоор Америкийн олон улсын хөгжлийн агентлагийн санхүүжилттэй төслүүдэд бас ажиллаж исэн. Нэгдсэн үндэсний байгууллагад бас ажиллаж исэн. Ингээд 2012 оноос Max Group-т би ажиллаж байгаа. Тэгээд Max Group-ийн бас нэг томоохон компани болох Max Huns компанийг бас хариуцж ажиллах хүндтэй ажлыг хийж яваа. Тэгэлгүй яг ер нь албан байгууллагууд гэхээр бас нийгмийн хариуцлага ухамсарлаж маш олон сайхан ажлуудыг хийдгээ. Ялангуяа Max Group-ийн хувьд Max Huns-ийн хувьд бас олон одоо нийгмийн ажилчдынхаа нийгмийн асуудалд бас нөмөр тус болох үднээс бас хөөхтүүд бисан хөөхтүүдийг баярлуулж бас ялангуяа тэр доод албан тушаалтнуудаа маш их тасалдаг одоо санагдсан. Тэгээд бид бүхэн бас энээс гадна яг бяцхан хүүхдүүдийг тэр аюул төвчнөөс санагахт нь маш их тасалсан гэдэг эцэг эхчүүд болоод эмчнэр бас халуун талархал илэрхийлсэн байгаа. Одоо манай хүүхд нэг настай. Тэгээ анх төрхтөө зүрхний хавтлах ангийн цаорхоо тэгээд залуу одоо миний гэр бүлийн хувьдлахаар энэ асуудлыг шийдвэрлэхэд маш хэцүү байсан. Тэгээ би азар сүндэрэгчтэй холбогдож сүндэрэгч над руу Америк руу болон Солонгос руу хүүхдээ эмчлүүлэх тийм гарцыг нээж өгсөн. Цаашдаа сүндэрэгч маань цаашдаа олон хүүхдийн амийг ингэж аварч буянтай үйлсээ хийж дэлгэрүүлж авах болтугай. Тэгээд өнөөдөр бас энэ хүнийг олоод энэ нэвтрүүлэгт оруулж чадсан бас өөрөө зүгээс маш их баяртай байна. Тэгээд сүндэрэгчтэй маш их баярлаж явдаг. Тэгээд миний хүүхдийн өрлөг ээж мэт надад санагддаг. Тий одоо сүндэрэгчтэй би таараагүй л би одоо өөрөө юм залуу оюутан хүний хувьд хүүхдээ одоо аврах тийм боломж олгож өгсөн тий сүндэрэгчтэй маш их баярлалаа. Тэгээд миний хүүхдийн өрлөг ээж гэж би нэрлэмээр байна. Сүндэрэгчтэй үлэрээс маш их баярлж байна. Битээр ой 2 сартаа яваал ой 3 сартай болол ирсэн, сар болол ирсэн. Хүүхдийн бие юм байх. Хүүхдтэй бол одоо бол бие юм байдал шүү. Янзын сайхан өмнө нь үлрөөс амар за өөртэй хүлрүүл тэгэл амьсгаад л идэв гэсэн. Одоо тийм юм ерөөс байхгүй манай хүүхд. Амар хөөрхөн гэл гүүгэл хөөр. Бараг одоо бараг гүү явах ч байгаахгүй одоо зогсоол ганцаараа хөөрхөн. Тэ битээр чинь бөө баяр ах дүүгэрээ бүгдөө баярлж байгаа. Тэ стамир их баярлж байгаа энэ сүндэрэгчтэй найз нөхөд миний хамт олон тийм ээ ажлын бүх ер нь бүхэл хүмүүс ерөөс энэ сүндэрэгчтэй амар их баярлал талархаж байгаа. Насан туршдаа баг мартахааргүй ийм сайхан хүн яаж яах вэ гэмээр. Одоо энэ сүндэр гэдэг охин хүн чанар нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаад бол би маш их баяртай байна. Яагаад гэхээр манай сүндэр бол маш олон хүүхдэд тусламж дэмжлэг үзүүлж байгаа. Миний охин тусалж, миний охины материалыг бас Америк нэгдсэн улс руу явуулж өгчээс юм аа. Тэгэхээр одоо хүн одоо нэ манай монголчууд одоо би биэндээ айгүй ингээд тусламж дэмжлэг сайн үзүүлж байгаа. Үзүүлж байгаад бол би сүндэрт манай гэр бүлийнхэн бол маш их баярлж байдаг юм аа. Тэгэхээр одоо сүндрийнхэн бяцхан үрсэд нь одоо амьдралын сайн сайхан гэр бүлд наад жаргал сайн сайхныг хүсэн ирүүлж байна.
Эхлэмсэгтэй хүн чанар нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд Макс Group-ийн хүний нөөцөөс хүрч байна. Тэгэхээр өнөөдрийн маань нэвтрүүлгийн хүндтэй зочин болох Макс хүнсний гүйцэтгэх захирал Сүндэр гээд хатагтай оролцож байгаа. Тэгээд учир нь бид бүхэн хүний төлөө тийм ээ хүмүүнлэгийн ажил хийдэг гэдэг утгаар нь өнөөдөр одоо Макс Group-ийн хамт олны төлөөлөл алгаж энэ одоо бүсгүйг өрсөн байгаа. Тэгэхээр өөрийгөө танилцуулаад мөн одоо Сүндэр одоо тийм ээ хатагтай талаараа. За намайг Нимлаж гэдэг Макс Group-ийн захиргаа хүний нөөцийн ядны дараагаар ажилладаг. За манай удирдах ажилтнуудын нэг Сүндэр бол Макс Group-ийн томоохон өргөн цар хүрээтэй нэг том компани гүйцэтгэх захирлыг хийдэг. Ингээд энэ бүсгийн өөрийн санаачилсан одоо нийгэмд тодорхой хэмжээгээр өөрийнхөө баг хэлтгүй хувийн нэмрийг оруулах гэд ингээд санаачлаад сэтгэл зүтгэл гаргаад хийж байгаа ажлыг бас үнэлээд нэвтрүүлэг хийж байгаад баяртай байна. Тийм ер нь Макс Group-ийн үүсгэн байгуулагчид, Макс Group-ийн удирдах ажилтнууд, за ер нь бүх төвшний ажилтнууд бол одоо үүсгэн байгуулагчдын гаргасан ер нь бизнесийн амжилттай хийх хажуугаар одоо нийгэмд тодорхой хэмжээгээр хувь нэмрээ оруулъя, жоохон ч гэсэн нэг хүнд ч гэсэн тус болъё. Тийм ашиг орлогоосоо бас хуваалцъя гэдэг ийм хүсэл эрмэлзэл одоо санаа бодлол бид нарт бас одоо хүртэл болж тийм бид нар бас өөрсдөө санаачлахтай бай, биендээ туслая, нэг хүн ч гэсэн дэм болъё гэж нэлээд байгуулгын зүгээс, ажилтнуудын зүгээс уриалаад төрөл бүрийн ажлуудыг нийгэмд хандаад бас хийдэг. Одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүү тийм хараагүй харааны бэрхшээлтэй иргэд одоо тулах эрхтний бэрхшээлтэй иргэд рүү хандсан ажлууд. За тэгээд дээрэс нь өсвөр насны бүтэн өнчин хагас өнчин хүүхдүүд хандаж дэмжсэн ажлууд. За одоо жишээлбэл банктай хамтраад одоо асрамжийн газрын хүүхдүүд хадгаламжийн данс нээж өгөх. За тэгээ хөшлийн бэрхшээлтэй иргэдэд бол жил болгон 2005 оноос эхлээд байна уу да ер нь олон жилийн турш хамтраад харагчд үндэсний холбоотой хамтраад ажилласан гэх мэт ажлууд төрөл бүрийн ажлуудыг санаачлан идэг. Тэгээ энэ одоо байгууллагын энэ урайлаг энэ ажлууд маань бас бид нарт туслалаа олж манай ажилтнууд бас байгууллагаас гадагшаа хандсан. Тэгээд байгууллага дотроо бас бие биедээ туслах юм янз бүрийн ажлуудыг санаачлаад хийдэг л дээ. Хүн чанар гэдэг бол одоо хүн өөрт ямар боломж байна, том жижиг гэлтгүү ямар боломж байна түүнийг одоо бусдад түгээж тээ сайн сайхан сэтгэл сайхан сайн үйлдэл тэр бүхнэрээ одоо жижиг гэлтгүү тодорхой хэмжээний тусламж тэр хүнд хэрэг болохоор зүйл одоо бий болгож өгч байгаа юм харамгүй сэтгэлийг л буцааж одоо нэх гүстгэлийг хэлд юм болоо гэж байна. Баярлалаа. Тэгэхээр хүн чанарын том илэрхийлэл болсон танай байгуулгын хамт олонд болоод танд ажлын амжилт хүсье. За баярлалаа. За энэ хүн чанар гэдэг нэвтрүүлэгт манай Сүндэр Захирлыг оруулсан маань өнөхөр нөтөө олсон хэрэг боллоо. Тэгээд Сүндэр Захирал маань зүрхний хүнд ажигтай амжилт боломжгүй хүмүүстэд одоо гүрэн болж өвчлөлтэй орнуудад гүрэн болж энэ хүмүүсийг хаалганд орохот тусалцаа үзүүлдэг юм хүн байгаа. Тэгээд бид бүхэн бол ерөнхийдөө хурал дээр бас ярьдаг тухайн хүмүүсийг цаад байгуулахтай авахар боллоо гэсэн мэдээллийг бид нар хуваалцдаг. Эндээ бид нар маш их баяртай. Тэр өдрийнхөө болон хойштойхоо ажил хөдөлмөрийг хийхэд үнэхээр урам зоригтой байдаг. За миний бодлоор хүн чанар гэдэг бол ер нь хайрыг хилдэг байх гэж бодож байна. Хайр одоо ахын дүүсийн хайр байна, эцэг эхийн хайр, хосуудын хайр, за найз нөхдийн хайр. Миний тэр хайр хаана байна гэдгийг харуулах юм бол энэ нь өөрөө хүн чанараар илэрч гараад тэгээд одоо энэ нийгэмдээ ямар зоригтой байх хэрэгтэй байсан тэр бүх юм нь одоо биелэх бахал гэж би бодод байна. За тэгэхээр манай гүйцэтгэх захирал Сүндэр Захирал маань энэ нэвтрүүлэгт орчод үнэхээр их баяртай байна. За олон хүүхдэд туслалцаа үзүүлдэг бид нарт үлгэр жишээ болж явдаг хүний хувьд бол бид нарт үнэхээр бахархал төрдөг л дөө. За тэгээд энэ газрын зураг байна. Энэ газрын зургийн дээр жишээ нь нөгөө Монгол улсын эндээс одоо жишээ нь хаа байсан Тв дэлхий алгасаад дэлхийн нөгөө тал байдаг Америк улсад одоо 7-8 хүүхдийг хэмжлүүлээд одоо өөрийнхөө боловсрол мэдлэг чадвараа ашиглаад хүмүүс туслаж байгаа явдалд бол бид нар үнэхээр баяртай байдаг. Хүн бүрт хүүхд лааж аргал авчирдаг. Тийм үднээсээ тэр аж аргалтай хүүхдүүдийг амьдрал бэлгэлнэ гэдэг нь үнэхээр сайхан зүйл. За ингээд сайн санааны үзүр тос гэдэгтэй адилхан хүнд болон өөртөө сайн сайхныг санаж явсан хүн бүхэнд
тэр аз жаргал нь буцаж ирдэг гэдэгт би итгэдэг. Тэгээд хүн чанар гэдэг нь өөрийгөө харах, өөр нэгэн өнцгөөс өөрийгөө тойлдох нэгэн төлний тусгал юм болов гэж бодож байна. Ер нь бол хүн чанар гэдгийг хүмүүс энэ занзаарлаа ойлгодог л ах л да. Зөвхөн миний ойлголтоор бол нөгөө сэтгэлийн, хүний сэтгэлийн гэрэл юм бол гэж боддгийн. Тэгээд хүн болгонд тийм гэрэл байдаг. Энийг л аягүй сайн тухайн хэрэгтэй үед нь асааж чаддаг хүнийг л би хүн чанарын одоо илэрхийлэл гэж үздэг. Сүндэр захирлын хувьд ер нь хүн чанар бол тэр бид баймгүй тийм агуу их хүн чанарыг өөр дагуулсан байдаг. А энийг өөрийнх нь одоо өдөртөн хийж байгаа үйл ажиллагаа ямар нэгэн тусламж дэмжлэг хүн тусалж байгаа чанар ер нь бүхэл үйл ажиллагаанаас нь харагдах байхаа. Хүнс компани 500-аад ажилчдыг өдөртөн хажуугаар энэ сайн буянтай үйлсийг хийж байгаа явдалт бол маш их баярлж байна. Хүн чанар нэвтрүүлэгт манай одоо хүнс хөвцөт компани гүйцэтгэх захирал Сүндрийг одоо оролцуулж байгаа байдал одоо маш нүдэн олсон зүйл гэж бодож байна. За манай энэ Сүндэр захирлын хувьд л энэ хүн чанар гэдгийг яг амьдралдаа ингэ харуулж байгаа. Төрөлхийн одоо зүрхний сонгохтой ийм одоо бяцхан хүмүүстэд амьдрал хайрлаж байгаа. Ирээдүйд маш том одоо эрүүл мэндэд хөрөнгө оруулалт хийж байгаа. Энэ сайн үйлс нь бол одоо хүн чанарын жигээр илэрхийлээ. Гэ манай хамт олон ч гэсэн энэ хүний талаар бас энэ агуу хүн чанар агуу энэ бас тусламж үзүүлж байгаа энэ талаар бол бүгдээ бас шагшин магтдаг. Яагаад энэ одоо ажлуудыг эхлэх болов тийм ээ олон хүмүүстээс гүүрэн олж эдгээр хүмүүсийг эдгэн гэдэг бол маш хамгийн том одоо бас эцэг эхчүүдийн бөгөөд ахトゥ хамаатан садан найс нөхд ер нь одоо энэ 40 завланд шаналж байсан хүмүүсд бол эдгэн гэдэг бол үнэхээр миний хувьд ч гэсэн маш их баяртай байна. Тэгээд энэ талаар бас өсөгчтэй хаалцахгүй юу? Энэ ажил маань бол яг миний сайн дурын ажил. Би өөрөө яг чөлөөт цагаараа тэгээд ерөөхдөө ажлын бус цагаар тий хүүхдүүдтэйг ээж автаа нуулзаад тэгээд бас холбогдох байгууллагууд руу мэдээ материалуудыг явуулаад англ дээр ер нь голцсон материалын бэлддэг. Ингээд бэлдээд явуулж тусалдаг юм ажил юм байна. Тэгэхээр яг хуу ерөөхдөө нөгөө мэдээллийг хүмүүст хүргэх яг одоо мэдээлэлэр тутмаг байгаа хүүхдүүдэд эмчилгээ хүсэж байгаа хүмүүс маш олон байгаа тийм. Тэгэхээр мэдээллийг хүргэх гэдэг нь айгүй чухал. Тэгээд яагаад энэ ажлыг эхлэх болсон бэ гэхээр мэдээч хэрэг бас надад өөрт бас энэ тохиолдсон байгаа тийм. 2012 онд манай хүүхд маань төрөхдөө өөрөө зүрхний ховтлоо орондын цорхоо та төрсөн. Тэгэхээр нөх хүүхдээ эрүүл болохын тулд бас ээж аав хүмүүс чинь өөртөө айгүй хичээж зүтгэдэг. Тэгээд тэрнийхээ бас одоо англ хэлтэй байсныхаа бас давуу талаар айгүй олон газар луу санал луу хүүгийнхаа бас мэдээ одоо материалуудыг бэлдэж явуулаад ингээд Америкийн бас Heart Gift гээд фаундейшны санхүүжилтер бид нар одоо Америкт хүүхдээ эмчлүүлээд эрүүл болох боломж бидэрт олдсон. Тэр энэ боломжоо зөвхөн өөрөө ашиглаад би зогсохыг хүсээгүй. Тэгээд цаашдаа бас бусад ээж аавуудад те яг адилхан энэ одоо өвчнөд шаналж байгаа хүүхдээ эрүүл болохыг хүссэн тэр ээж аавуудад туслая гэсэн юм одоо өөрийнхөө хувийн зорилгох үүднээс энэ ажлыг эхлүүлж байна. Ямар мундаг юм бэ? Үнэхээр бас баяртай байна. Мэдээч хэрэг өөрт хүн завлан тохиолдохоор бусад хүмүүс ч гэсэн тэрнтэй адилхан завж тэрнээс илүү шаналдаг шүү дээ. Ялангуяа манай одоо Монголд зүрхний одоо энэ одоо ямар нэгэн асуудалтай шалтгаантай хүүхдүүдийн маань яг хаана одоо эмчилдэг юм бол тэгээд ер нь хэдгээр хүүхдүүд маань хэр их байдгийм бол ямар зүйл өчн зүйлүүдээс олж эдгээр өчнийг бас тосах тийм аюултай байд юм бол тэгэхээр би болохоор яг мэрэгчлийн эмч биш гэхдээ яг нөгөө яг хүүхдээ өвдөж явах тэр 6-7 сарын хугацаанд мэдээж бүх юм судлал нь тийм интернетээс ороод судлаа дээрэс нь бас Монголд манай Монголд аягүй чадвартай зүрхний эмч нар олон байдаг. Тэр эмч нартайгаа бүгднтэй нь суулзаж ярьж зөвлөгөө авч ямар учиртай ингээд суулзаж исэн. Тэгэхээр яг хоо ер нь хүүхдүүд аягүй их байдаг. Ганц Монголд гэхгүй сүлд бид нар Америкт бас хүүхдээ аваад явж хахад Америкт ч гэсэн яг энэ зүрхний төрлийн одоо гажигтай хүүхдүүд маш олноор байдаг. Тэгэхээр одоо эмч нар бол яг ийм шалтгаанаас болоод хүүхдүүд ингэж төрдөг гэж бас хэлдэг юм эцсэн онш байдгүй юм лээ. Америкт ч бас ялгаагүй байдаггүй гэж би ойлгосон. Тэгэхээр яг маш олон хүчин зүйлийн одоо нөлөөллөөр л хүүхд ингэж төрж байгаа юм шиг байлаа. Тэгээд дээрэс нь яг хоо Монголд бол ер нь нэг дөрөвс дэж настай болсон тохиолдолд 3 дугаар амьдрал дээр бас энэ төрлийн мэс заслыг бас хийх боломжууд нь үүсч эхэлж байгаа гэж би ойлгосон. Тэгээд ихэнхлээсд бас энэ хүмүүс хөвтдөг зүрхний одоо хүүхдийн зүрхний тасагт голцоо ер нь бол хүүхдийн талаас ихэнхлээс хөвтж байгаа. Гэхдээ ер нь айгүй олон мундаг эмчнэр байд юм бэлээ. Тарамсалтай нь ер нь бол хүүхдүүдийг
яг одоо энэ хаалганд орохгүй л бас цааш амьдрах боломжгүй гэдэг тийм асуудлууд бас байдаг юм шиг үлээ. Хамгийн гол нь нөгөө жижигхэн хүмүүстэд хаалгаа их техник технологи нь багхгүй. А бас яг хаалгаа идэг мэрэгжлийн эмч одоо эмчнэрийн баг гэж бас байдаг тий. Тэр баг нь байдгүй юм болоо а дэрэс нь одоо юу гэдгийг одоо юу гэдгийг амжилттай болох магадлал Монголд бас ямар байгаа юм бас сайн мэдэхгүй тий. Тийм учраас ихэвчлэн одоо ихнэлхэст хүүхдүүд очдог. Очихоор болохоор ерөөхдөө 3-3 сарын зайтай хүүхдүүдээ одоо тогтоом барих эмчилгээнүүд өгдөг л дөө. Тэгээд дараа нь болохоор тухайн хүүхдүүдээ бас олон суугаар хөөцөлдөж бас явуулахыг боддог. Гэхдээ энэ маш урт очир дарааллыг хүлээж ийж хүмүүс хүүхдээ авч гадагшаа эмчилгээнд явах юм шаардлагатай тулгардаг тийм надаас мэдээлэл аваад тийм тодорхой хэмжээнд яг ингэж эмчлэгдэх боломж өөр улс орнууд байдаг гэдэг мэдээллийг авсан ээж аваад байгаа. Тэгээд хоёр хүүхдийн бол 3 дугаар эмнэлгийн ариун цэцэрлэг эмч маань энэ тгэр рүү албаж өгөөд хүүхдүүдээ хаалганд явуулсан. А хоёр нь болохоор яг Солонгосын бас Мирал Foundation гэж байдаг. Тэр foundation-ы шугамар бас энэ чи одоо дуучлагч байгуулга нь байдаг. Тэр хүмүүстэйгээ холбож өгөөд бас явуулсан байгаа. Юу н дөрөв хүүхд нь бол дөрүүлээ Америк яг миний хүүхдээ явсан Heart Gift-ийн сангаар яваад дөрүүлээ одоо хаалгаан амжилт. Юу 8 хүүхд нь 8 л амжилттай хаалгаан болсон. Тэгээд ирүүлс орвол болчихсан байгаа. А одоо болохоор хоёр хүүхдийнхаа кейсийг бол сайхан бүрдүүлээд бас явуулцаа одоо хүлээгээ байж байгаа. Амжилттай хариу ирээсэй гэдээ ингээд хүлээгээ байж байгаа. Саяхан үрл Архангай аймгийн Цахир Сумаас бас нэгэ хоёр ирж бас манай телевиз дээр ирж бас баярласнаа илэрхийлсэн байгаа. Тэгээд хүүхд нь үнэхээр аз жаргалыг өгсөн. Тэгээд ой 3 сартаа ингээд шүнж ингээд 50 амардгүй зовиртай байсан. Тэгээд сарын хугацаанд бүр яг ирүүл бүр цаа ирүүл олсон гэд их баяртай мэдээг сонссон байгаа. Тэгээс чамд бас дахин дахин баярлаа гэж хэлээ. Мэдээж хүн бол нөгөө үгийг гэвэл ганцаасаа гэж өөрт байгаа зүйлэрээ бусдад таслана гэдэг маань урам мөөгч тийм ээ. Тэр нь одоо тэтгэгдэж хурцлагдэж бас ирч өчтэй болдгоо. Тэгээд бас чам сүндэр шиг сайхан сэтгэлтэй олон сайхан залуу бүсгүүчүүд бөгөөд залуучууд их байгаа ах гэдэгт найддаг. Тэгээ ер нь хүмүүнлэгийн ямар ямар ажлуудыг хийж байв? Ер нь Макс хүнсний хувьд гэвэл танай байгууллага ер нь ямар ямар ажилд оролцсон? Одоо 14 онд ямар ажлуудыг төлөвлөж байна? Энэ талаар үзэгчтэй болцгоо. Ер нь би одоо ингээд залуу хүний хувьд мэдээч хэрэг карьераа өсгөөд ингээд ажлууд хийгээд явж байгаа тий. Тэгээ би бас Макс группийг сонгож би ажилд орохдоо бас нийгмийн харилцаагаа бас тодорхой хэмжээнд ухамсарсан, нийгэм рүү хандсан, ялангуяа хүүхдүүд за нийгмийн эмзэг давхар руу хандж нөлөөх ажлууд хийдэг ийм байгууллага юм байна. Тэр нь маань яг миний хувь хүний өөрийн зорилго тий. Бас нийгэмд нэг өөрийнхөө чадах чинээгээр бусдад туслая. Нийгэм зүв үлгэр дөрөл болыг сэн зорилготой мань уйлдчихсан учраас би Макс группт ажилд орж исэн. Тэг яг манай байгууллага маань бол ер нь гадагшаага гэвэл хараагуучудад жил болгон тусалж ирсэн ийм мундаг байгууллага юм билээ. А мөн одоо байгууллагад мэдээч хэрэг манай 2000 гаруй ажилтнтай. Тэгэхээр байгууллагад ажиллаж байгаа ээж аваудын цаана бас эмзэг одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд бас олноороо байдаг. Тэгэхээр энэ байгууллагын хүүхдүүдэд бид нар бас тодорхой хэмжээнд хамт олноороо одоо сэтгэлийн дэм мөвч бас тодорхой хэмжээнд бэлэг энэ төр гардуулж ирсэн ийм ажлууд байдаг л да. Ер нь яриад байвал бас нэлээд олон ажлууд бол манай тэр хийгдсэн байдаг юм билээ. Тэгэхээр яг тэр том одоо бас Монголд төдийг бас дэлхийд бас танигдчих байгаа том байгууллага шүү дээ. Тэгэхээр одоо нийгмийн асуудлаар шийднэ гэдэг маань ажилчтанд бас илүү их эрч хүчтэй ажиллаж нөгөө одоо байгууллагын нэр хүндэд ч гэсэн бас сайнэр нөлөөлөх байхаа гэж аюултай бодож байна. Тэгээд сүндрийн маань хойд ер нь илүү ажлыг хийхэд бас гэр бүлийн хүчин зүйлүүд ялангуяа найз нөхдийн дэмжлэг байгуулга гэдэг хүний хамгийн өмг төршиг одоо ижээ ав хань ижил байдгаа. Тэгэхээр хань ер нь ямар хүн байдгийг ер нь хэрхэн ажлын дэмжлэг энэ талаар бас сонирхол. Ер нь би одоо яг гол нь ажилласаа илүү яг энэ одоо нэг хүүхдээ аврах процесс дээр бас тайлбарлал зүгээр бах те. Яг энэ дөр бол яг гэр бүлийн оролцоо аягүй чухал байдаг. Одоо ээж аав, ялангуяа одоо ээж аав, нөхөр те хань ижил, тэгээд ахトゥ садан, найз нөхөд, тэгээд одоо бүх хүмүүс энэ ч бас оролцдог. Тэгэхээр дан ганц одоо хүүхдээ төрөөс их хүн хүүхдийнхээ талаар санаа зовоод ингэж ирүүл болгочих чадахгүй шүү дээ. Тэгэхээр бүгдээрээ ингэж тал бүрээсээ дэмжиж, сэтгэл санаагаараа дэмжиж, тэгээд ингэж хамтын хүчээрээ хүүхдээ одоо ирүүл болгож байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр яг манай нөхөр бол айгүй дэмждэг, халамжтай. Тэгээд яг хүүхд маань өвдөцсөн тэр үед бол яг ар гэрээ харивцаад, нөгөө хүүхдээ харивцаад ингэж явж исэн. Тэгэхээр бол миний ажлыг ойлгодог. Тэгээд хүүхдээ ирүүл болоод бас зогсохгүй цааштай нь хүүхдүүдэд туслая гэсэн ажлыг ч айгүй их дэмждэг. Ер нь айгүй зүв байна, баярлж гээ гэл манай аав ээж ч айгүй дэмжиж байдаг л да. Зарим бас нэг хүмүүс нэг өрөөсгөл ойлголттой байдаг шүү дээ, тий. За одоо өрөөл олж ивэл болоо гэд боддог. Гэтэл бас өөрт байгаа зүйлээрээ хүн туслана гэдэг бол хичнээн сайхан байт юм. Ялангуяа бүр
одоо юу гэдгийг ямар нэгэн ажил одоо хийгэрэгээ даатгаж өгөөгүй. А тэгээд яг чин хүслээрээ тэгээд гэр бүлийнхэн хань ажлынхаа тосломжтойгаар бас эдгэр бяцхан хүмүүстэд баяр тосолсонд одоо маш их баярлж байгаа шүү гэдгийг бас хэлээ. Тэгээд ер нь юу гэдгийг уулын мод урттай богинтой хүний амьдрал жаргалтай зовлонтой байдгаа. Тэгээд мэдээч хүн өвчин хилж ирдэг шүү дээ. Тэгэхээр өвчтэй зовлонтой байгаа хүнд одоо ер нь ягдгээ ямар нэгэн байдлаар 8 хүүхдийн маань ижээ аавы одоо сүндэртэй ирж баярлцсан хариу талархлаа илэрхийлж байв уу? Ер нь тэднээс бас урмын үг авчээ юу? Энэ талаар бас хаалцахгүй юу? Ер нь авдгал да бид нар уцаар байн холбоотой байдаг. Над руу уцаар ярина, би ч гэсэн өөрөө ярина. Яаж ийн хүүхдэж байгаагүй юу? Одоо ер нь хэр зэрэг нарилж ийн хоолндоо сайн болсон уу гэд буцаагаад аягүй холбогдож ярьдаг. Ер нь ярих дуртай баг найзууд ингэ болж байгаа байхгүй юу? Тэгээд яг аягүй гоё ажил л да өөрөө те. А өөрийнхөө хүүхдийг гой болгочоо дээрээс нь бусдын бас хөөгтэйг ин эрүүл болоод явахыг харах би бас ингээд энийг айгүй том ажил гэж би хувьдаа боддгоо жижиг гэн тий одоо нэг их надаас бол нэг одоо цаг ч юм уу мөнгө ч юм юу ч гаргалтдахгүй байгаа штэ тийм болохоор би бол айгүй жижиг гэн ажил хийж байгаа гэд өөрөө ойлгоод байдаг тэгэхээр бол ийм жоохон ч гэсэн тус үзүүлэхээр бас бусад хүмүүст ингээд аз жаргал бэлгэлдэг гэдгийг хараад өөрөө тэрээс урам аваад ерөн айгу хобби болоо тий хүүхдүүдэд явуулчаал ингэж нөгөө хүүхд маань ингэсэн гэж янэл гэр бүлэрээ ярилцаал бүгдээрээ баярлал тэгэл зарим тохиолдолд нөгөө Америкас хариу нэрэд имейлэр ирдэг болсон тэгээд энэ хүүхдийг бид нар хаалгаанд авах боломжтой байна гэд хариу ирэхээр шууд үйлчин тэгээд нөгөө ээж аваргаа уцтаал мэдээлэл өгөөл хамт олонтойгоо уулзаад нөгөө миний нөгөө сайн дурын ажил маань айгу амжилттай байна нэг хүүхдийн маань аавна гэж хариу ирлээ гэд хурал дээр ч юм уу бид овчих мэдээлэл өгчөөр манай хамт олон бас алга ташаал баяр хүргээд ингэ ер нь их гоё сэтгэл зүйн үйлдэл гоё ажил л да тийм мэдээж бас өвчин хүмүүс ч гэсэн өөрөөс юуч гарахгүй байгаа гэж бас хэллээ л өөрөөс бодох яагаад тэр хүний урд хаашлаа хийж дэн дээрэс нь гэр бүлдээ цаг зарцуулж дэн дээрэс нь бас өрөөл бусдад тусалж дэн гэдэг бол үнэхээр тэр ээж аав нарын бол одоо ярианаас бас нөлмс тослуулсан яриаг сонсохдоо их баяртай байсан тэгээд мэдээж хүүхдүүдийн ер нь аливаа хүмүүс одоо тусыг хариу талархал заавал илэрхийлж байх нь зүйтэй юм шиг байдгийг. Тэгэхээр тэр хүмүүс маань улам урамшиж, улам ихийг бас олон хүн туслах тийм одоо үүд хаалга нээгдэж идэг. Одоо ямар нэгэн байдлаар нэг манайхан ч жоохон хар барааны нолоо тарахтай их дуртай мөртлөө хийж байгаа тэр гоё гэгээлэг зөвлөдүүдийг бас тэр бүр бас нэг баярлсан шүү. Тандаа одоо чамдаа баярлалаа, тандаа хайртай гэдэг үгийг ховорхон хэлдэг юм шиг санагдаад байдаг шүү дээ. Ер нь гэхдээ сүүлийн үед бол энэ хүмүүлгийн ажлууд би хүндлэх, хайрлах ажлууд их өргөн болж байгаа гэх миний хувьд их баяртай байдгаа. Тэгээд сүндрийн маань хувьд гэвэл ер нь ямар одоо макс хүнснийхээ одоо гүйцэтгэх захирлыг хийхээс гадна одоо бас ямар ажлуудыг хийж ийн лекц семинар одоо зохион байгуулагч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар бас их ажлынхаа тэр юу хувийн одоо санаа бодолд нь төлхөө зөвхөрөөс гоё сайхан зүйлүүдийг ярьж бас хурал зөвлөгөө хийдэг гэж сонссон. Энэ талаар бас ер нь би бас тэгж боддгийг ер нь яг нөгөө ажил мэрэгжил талдаа илүү мундаг байх гэдэг бол нэг ойлголт тий. Чадвартай байх, хичээх гэдэг нэг ойлголт. Түүнээс гадна яг өөрт байгаа бас боломжууд давуу талдаа бас хадгалаа дотор үлдэхгүйгээр тодорхой төр хэрэгтэй цаг үед нь бас хүмүүст бас хилээд ингээд дим болол илүү одоо үр дүнтэй гэж ойлгодог. Тэгэхээр яг хөө би урд нь бас багш хийжсэн. Тэгээд дээрэс нь ер нь яг тодорхой сэдвүүдээр сургалтуудад хамрагдаад энэ чиглэлээр бас лекц унших гэдэг бас миний бас дотоод хувь хүндээдэг сонирхол. Тэгээд яг хамт олондоо гэвэл мэдээж хэрэг 500 хүнтэй компаниг авч явах гэдэг бас хүнд айгүй хариуцлага тий. Тэгээд миний хувьд одоо туршлагажаад дөнгөж бүх юмаа сураад явж байгаа хүний хувьд. Тэгэхээр бас хамт олондоо яг ингээд бизнесээ амжилттай авч явах талаас одоо ярихаас бас хажуугаар хувь хүн өөрөө яаж зөв хүн байх юм тий. Ер нь бид нар өнөөдөр аз жаргалыг юу гэж харж байгаа нь тэргээрэл хүн аз жаргалтай амьдрна. А тийм болохоор бас тодорхой тэм жижигэн лекцүүдийг бас хамт олондоо өглөө цагаар 7 өдөрт нэг удаа бас ингэ тойроод бид нар уншаад явдаг юм бас юу норсон байгаа. Тэгээд энэс манас урам хүмс авж байгаа байх гэж найдаж байгаа. Тэг ер нь дандаа залуу хүмүүс нийгэмд байгаа тий. Болохгүй бид нар бүтэхгүй зүйлийг хараад байвал амьдрал тэр чигээрэл утгартай. Тэгэхээр болж байгаа юмнуудаа хараад ер нь өөрөө хүн зөв байгаад зөв амьдрах юм бол бүх зүйл өөрөөс хамаардаг гэдгийг ойлгох бас цаг нь болсон юм шиг тий. Тэгжиж бид нар сайхан нийгмийг бүтээн. Сайхан нийгэм байжж бидний өрөө хөө цааш цааштай олон хүмүүс бас аз жаргалтай амьдрах тэр боломж бүрдэн л гэж би хувьдаа ойлгодог. Ялангуяа удирдлагууд нь одоо өөрийнхөө чин сэтгэлээс өөрт байгаа зовлон жаргалаа яриад мөн одоо тэдгээр хүмүүсийг бас хөгжөлтөнд тас нэмэр болоход бол мэдээж ажилчид таатай хүлээж авч байгаа бах. Тэгээд ажилчдын ч гэсэн бас санал хөсөлтийг бас сонссон байгаа. Тэгээд хоёлаас нэвтрүүлгийн сценарийн дагуу хин нэг нэгэ баярлуулдаг. Мөн очихныгаа бас нэг өдрийн тийм ээ ажил байдлаа танилцдаг байгаа. Тэгэхээр дараагийнхаа ярилцлаганд орох уу? За тийм.
Амьдрал юун дээр тогтдгүй гэж бид их ярих дуртай. Хүн чанар энэ хоёрхан үгэнд амьдралыг өөр дээрээ тогтоож чадхаар агуу их хүч, агуу их хайр, инрэл нэгүслэл оршдог болов уу гэж би боддог. Бид энэ хүн нэвтрүүлгээрээ хүн чанарын төлөх цэц булаалцсан хий хоосон яриа бос. Жинхэнэ нэг нэгэндээ сэтгэлийн дэм, баяр баясгалан, амьдрах итгэл, уран зэрэг хайрлсан хүн чанарын илэрхийлэл болсон нэвтрүүлэг байлахаар чадан ядан зорилоо. Хүмүүсээ би биенээ хайрли, хүн чанараа өнгөлн зүлгий. Эрхэм үзэгчтэй хүн чанар нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд хүрсээр байна. Тэгэхээр өнөөдрийнхээ бас жочны ажилдаа байхаагаар нилээдгүй ажлыг амжууллаа. Тэгээд ажлынхын хамт олонтаа уулзаж бас танаа ажил байдлын талаар болоод тэгээд хүний тийм ээ мөс чанар, хүн чанарын тухаас сайхан халуун яриа өрнүүлж бас сүндрээ жочны маань хойдоос танаа хамт олонтаа бас илэн талангуй ярилцлаа. Тэгээд үзэгч маань бас үдсэн бах. Манай сценарийн дагуу бид бүхэн бас их мэлхсэн одоо тийм ээ хүүхдийн төр зүрхний өвчтэй хүүхдүүд рүү бас явж гарын бэлэг гардуулахга явж байна. Тэгээ бас баяртай байна. Тэгэхээр ер нь сүндрийн хувьд гэх юм бол нийгмийн хориуцлага ухамсарласан маш олон ажлууд байна. Хувь хүнийхээ талаас нь олон сайхан ажлуудыг бас хийсэн байна. Өнөөгийн Монголын нийгмийн амьдрал ер нь залуу хүний хувьд ямар төвшөндөө явж байна гэж ер нь үздэг вэ? Яг миний бодлоор яг ийм тийм гэж хүмжлэхээс илүү те. Илүү одоо сайхан зүйлүүдийг харж амьдрал бид нар бас илүү одоо стресс багтай амьдрах юм бол мэдээч хэрэг нийгэм манай улс орн өөр хөгжиж байгаа улс орн нийгэмдэр болохгүй байгаа юм зөндөө байгаа тий өдөр тутмдаа бид нар зурагт радио телевизээс олж мэддэг гэсэн хэдий ч бас муугийн муугаас илүү сайн зүйлүүд нь илүү олон байгаа болов уу гэж би боддгий. Тэгэхээр яг хоо нийгэм бол хөгжиж байна. Бид нар яг одоо голдрлоор л хөгжиж явж байна. Тэгэхээр өшөө илүү нийгмийн сайхан болох хүчин зүйл хүн өөрөө гэж би боддгий. Тэгэхээр бид нар өөрсдөө хойгон болох хичээх хэвээр хамтарч ажиллах хэвээр бие бинтгээ одоо илүү найрсаг урам зоригтой ажиллаж амьдарч байж нийгэм сайхан болох байх. Одоо чөлөө цагаас хэрхэн өнгөрөөдөг найз нарынхаа талаар бас яриач. Найз нар маань одоо мэдээч гэр бүлийн найзууд, бага насны найзууд гээд олон найзууд байгаа бах тийм ээ. Би спортоор хичээлэх дуртай. Ер нь усан бассейнд хичээлж исэн. Тэгээд фитнес центр гээд ер нь янз бүрийн тийм спорт удааг сонирхолтой. Тэгээд найзуудтайгаа уулзаж хөлөө цаг өнгөрөх дуртай. За тэгээд ээж аав дээрээ зочилж, ээж аавууд дээрээ тий зочилж очих дуртай. Ах эгч нарын хараа очих дуртай. Ер нь би өөрийгөө тийм нэг дотгошоогоо биш илүү нээлттэй. Олон хүн рүү хандсан, найз нөхдрөө гэр бүл рүүгээ ингээд нийгмийн илүү итгэвчтэй хүн юм уу гэж харддаг ш. Тэдний одоо хүмүүжлэл чинь багаас аав ээжээс ирж байгаа. Аав ээж өвөө эмээгээд ах эгчгээд гэр бүлийн хүмүүжлэл агуу чухал. Тэгэхээр анхнаасаа тавигдсан хүмүүжлийнхаа дагуу чих юм уу? Хүн өөр зөв бас бодолтой байхаар зөв хүмүүсээ хүрэлдэг. Тэгэхээр би найзуудыгаа яг онцлоод ингээд хилчгэр бас мэдхгүй яг санаанд орж ирэхгүй. Тий. Тэгэхээр маш олон сайн сайхан найзууд байна. Бүгдээрээ амьдрал дээр, ажил дээр, нийгэм дээр өөрийн гэсэн хийсэн зүйлтэй тий, өөрсдийн гэсэн багтах зүйлтэй маш олон найзууд бий. Тэгээд илүү нөгөө найз бол үе үедээ ингээд өөр 10 жилд нэг өөр, бага наснд нэг өөр. Одоо ингээд бүр хөдөө өвөө эмээ дээр очиод байж хахад цуг ингээд одоо шорон дээр хэлсэн дээр тоглодог байсан найзуудаас эхлээд сүүлд ажил албаныхаа хувьд ч гэсэн танилцсан найзууд гээд ер нь үе үеийн олон сайхан найзууд бий. Тэгээд бүгдэрнгэр бахархаж явдгаа. Тэгээд та бүхэнтэй энэ цаг үед цуг амьдрж байгаадаа би үргэлж бахархаж баярлж амьдрдаг шүү гэж бас хэлмээр байна те. Ээж аав нь одоо ямар одоо бас настай хүмүүс байдаг бах тийм үү? Манай аав чи настай биш. Ер нь манай ээж аав намайг баг 25 таада гаргасан баггүй. Тэгээд одоо 50 гаруй насны хүмүүс байдаг л да. Тэгээд аав нь Сүхбаатар аймгийнх уугуул тий. Манай өвөө эмээ ч гэсэн Сүхбаатар аймгийнх. Тэгээд ээж маань болохоор Өмнө Говь аймгаас уугуул гаралтай. Тэгээд хоёулаа одоо яг дундаж насны гэж одоо би хэлэн тий ажил хийгээд ингээд явдаг. Өшөө бас манай хадам ээж маань байна тий. Булган аймгийн Могод сумынх. Тэгээд одоо 70 гаруй насны бас сайхан тийм хөнгөн шингэн хүн байдаг тий. Сүндрийн маань хойд одоо бас баггүй албан тушаалыг ашигтай юм байна. Тэгэхээр яг ажил дээрээ болоод тийм амьдрал дээр одоо сүндэр хоёрыг ялгаа байгаа юу? Яг хуу
би аль ч тал дээр ажил болон амьдрал дээр хариуцлагыг илүү ухамсарлахыг хичээдэг юм. Ерөөсө бүхэл тал дээр ижилхэн тэ эхнэр байх, сайн хүүхэд байх, сайн бэр байх тэ, сайн одоо ээж байх гэд бас сайн их чах байх гэ. Ер нь ажил дээр амьдрал дээр хариуцлага ер нь хүнийг илүү бас зоригтой, дээрэс нь илүү одоо зөв амьдрахад нөлөөлдөг юм болов. Ажил дээр ч гэсэн ялгаагүй би нэгэн тал одоо энэ байгууллагын ажлыг хийж байгаа. Олон хүн хүнтэй одоо харьцаж байгаа үед хариуцлагатай би ажлыг хийх хүсдэг. Дээрэс нь би аль ч тохиолдолд шударга гэдэг зарчим бас адилхан. Хувь хүн дээрээ ч адилхан, ажил дээрээ ч адилхан. Ер нь бусдыг ялварлахгүй шударга зарчмыг баримтлаж ажиллах нь өөрт ч гэсэн сэтгэл зүйн хувьд их амар. За би ингээд нэг хүн тудлаа ярьсан юм да, ингэсэн юм да гэд байнгын айцтай ч юм уу дарамттай амьдрах хэцүү. Тэгэхээр бүх зүйл шударга хандахаар өөрөө байж чаддаг тийм юунаас ч яахгүй юунаас ч эмэхгүй хараад бус юм шиг хараад бус үнэн зөвөр амьдрал гэдэг өөрөө сайхан л да. Энэ маань бас л эцэг ихээс ирсэн хүмүүжлэл гэж би ойлгодог тийм. Тэгэхээр бас манай хүн чанар нэвтрүүлэгт хандсан хүмүүс ээж аваа нарын одоо хүсэлтийн дагуу бас сүндрийгаа урьж оролцуулсан. Гэтэл сүндэр манд би энэ бол миний ганцхан миний одоо хүч кавья биш юм аш олон бас эмч нарын одоо сайхан сэтгэлтэй тэр одоо харилцаа хамсарсан хүмүүсийн одоо үр дүн ээ гэсэн. Тэгэхээр яг би ер нь энэ одоо сайн дурынхаа ажлыг гэж боддгоо ихэр нэг хүн бол энэ ажлыг бол хийж чадахгүй. Энэ үл ерөөсөө маш олон оо байгууллага хувь хүний хамтын ажиллагаа. Би нэг өөрөө Америкт хүүхдээ хаалганд авч явж байхдаа мэдэрсэн. Оо Америкийн тэр Heart Gift гэдэг байгууллага маань жишээ нь эндээс л эхлэв те. Жишээ нь одоо American Airlines онгоцны авиа компаниас эхлээд Host Family одоо Host бидний гэртээ амдруулж байгаа тэр аав ээжүүд мөн тэр сувилагч нар Heart Gift-ийн ажилчид гээд маш олон хүмүүс өөрөө сайн дураараа би энэ одоо зүйлийг бий болгох хэрэгтэй гэж санаа нэгдэж байгаа учраас энэ ажил бий болж байгаа. За Монголдоо хэм бол манай эмчнэр байна. Нэг айгүй гоё зүйлийг онцолж хэлэхэд яг Америкт очиод хүүхдийнхээ ингээд зүрхний бичлэг бүх юмыг үзүүлж хахад Монголын кардиологист зүрхний эмчнэр айгүй мундаг юм байна. Маш гоё, маш чадвартай одоо ийм бичлгүүдийг уншлахануудыг хийж чадчихын. Тэгэхээр та нар бол одоо маш ойрхон Монгол тагалгаа хийхтэй. Өнөөдөр зүрхний агаалгыг Монголд энэ жоох хөвгдөд хийх үе таалга маш ойрхон байгаа юм байна. Ягаад гэхээр эмч нар ч айгүй мундаг байна гэж хэлжсэн. Тэгэхээр би эмч нараар айгүйх бахархсан тэр үед те. Тэгээд эмч нар би ингэж ойлгодог эмч нар мэрэгчлээсээ гадна цаана айгүй сэтгэлтэй хүмүүс байдсан юм байна. Тэр олон хөөрхөн жижиг хөвгдүүдийг хараад ямар ч завгүй байсан цааны цагаараа чамааг үүслэх хийгээл те. Ингээ байж яадаг туслахыгэд хөөрхөн нүдийн харахаар л яалтчгүй би тусламар санагдлаг гэдэг эмчнэр маань ярьдаг байхгүй. Тэгээ энд бас сайхан эмчнэр байна. Ариун цэцэрлэг эмч маань 3 дугаар эмнэлгийн сонгодоогийн бямсруу эмч маань бас хүүхдүүдэд зөндөө олон хүүхдүүдийг үздэг. За ихэнлэгсэн баярмаа эмч те ундрал эмч, болормаа эмч гэдэг эмчнэр байдаг. Мөн одоо скени тасгийн хамт олон байна. Бид одоо хүүхд хүндэрхээр л нөгөө л хүүхдийнхаа скени зэсэгт очдог. Тэгээ скени зэсгийг бас одоо ахалж ажилладаг маш олон эмчнэр байдаг. Энэ эмч нар маань бүгдээрээ одоо энэ ажлыг одоо бодиттой болгоход хувь нэмрээ оруулсан хүмүүс гэж бас хэлэхэд. Тэгэл байхад бит хоёроос явсаар агаад хүрээд ирж байгаа шүү. Тэгээ ороод хойлоо яриагаа өргөжлүүлээ. За тэгээ. За. За сайн байна уу? Маш олон хүмүүсийг хүмүүсийн цөндрөө тусалсан байгаа. Зөвхөн одоо Америк нэгдсэн улсч биш. Маш хүнд гажигтай Монгол болон одоо Солонгос, Америкт дэмжлэгдэх боломжгүй хүмүүсийг бас интегрүү явуулахад туслаад тий одоо бүгдээрээ сайхан эрүүл сандал болоод ингээд байж байна. Тэгээд үнэхээр сүндрэгээрээ маш их бахархдаг. Тэгээд ийм нэвтрүүлэгт бас сүндрэгийн мана олоод оруулж байгаа та нарт маш их баярлалаа. Яг л миний бас баярлалаа гэж хэлэх үг маань хангалттай санагддггүй байхгүй юу? Өшөө олон ээж аваудад цаг гаргаад өөрөө маш завгүй үежиж эмчээ та энэ хүүхдэд туслаач нэг ийм хүүхэд байна, боломж юу байна гэд олон хүүхдүүдэд туссан юм бас маш их ач авьяатай ээж байгаа. Сүндрэгээр маш их бахархдаг шүү. Баярлалаа. Заагаа юм аа. Хамаагүй хамт олон танд маш баярлаж байна. За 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 баярлалаа. Тийм шин болсон. Манай зөвхөн тасгийнхан. За за. Та бүхний хүчин л одоо энэ олон хүмүүс
Одоо хаалгаан орох хүртлээр зарим нь дисэж одоо ингэж эмчлэгдэж байж байгаа. Миний үуч гэсэн яг адилхан. Схийн хоёр удаа хэвчэж эмчлүүлж ирсэн. Тэгээд энэ эмчи маань баг хамт олны хүчин л өнөөдөр хөрх инээж өгөх явж байгаа шүү дээ. Тэгээд би баярлалаа илэрхийлэе гэж байн боддог байсан. Очрыг бол хүүхдийн эрх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хүүхдийн эрчим дэмжлэгийн тасгийн хамт олон дээр нь одоо зүрхний эмч нар манай одоо хүүхдийн Монгол улсын одоо хүүхдийн зүрхний эмч нар нийлсэн ийм байдлаар одоо сэхэсэн тэгээд дээр нь энэ дээр нөгөө хүүхдэр нь сайжрахад энэ эцэг гхийн өөрийнх нь одоо хүчин чармайл дээр нь хатуужил тэгээд одоо эр зоригийн хүмүүжил тэр тайван байдал энэ аюул их нөлөөлдөг. Ер нь ээж нар нь сандраал байгаа тохиолдолд хүүхд бол хүндрэхгүй л яг шиг санагдал өгдөн тэр цаагуура одоо нөгөө аавроо тэгээд нөгөө цаагуура зөв бэлэг гэдгээр хэлдэг юм уу. Тэгээд ерөнхийдөө манай энэ очрын ээж бол айгүй төвчээртэй хүүхд маш хүнд байсан. Төвчээртэй тэг сайхан сэтгэлтэй үргэлж одоо сайн сайхан гэж ярьж байдаг. Олон хүүхдийг бас тийм ээ гүрэн нь. Тэгээ одоо энэ эмгхтэтэй ер нь хүүхдийн эрчим дэмжлэгийн тасгийнхан бол ямар ч байсан холбогдсон хит хитэн хүүхдүүдийг хилж өгөөд тэг өөрөө их англи хэл сайтай. Тэг очрыг бол одоо сайжрахад яг эмнэлгийн зүгээс бол арга хэмжээ авсны дээрээс нь ээжийнх нь нөгөө англи хэл сайтай байдлыг их нөлөөлсөн. Сайн байна уу? Баярлалаа. Сайн байна уу? За, манайхаа хүн чанарын нэвтрүүлэг маань одоо явагдаж байгаа. Тэгээ нэвтрүүлэг болгоноороо тохиох хүмүүс болоод албан байгууллагуудыг нийгэмд хөрөгдөг байгаа. Тэгээ өнөөдөр бас манай Сүндэр гэдэг юм хатагтаа оролцож байгаа. Тэгээ бяцхан хүүхдүүдийг бас идэхт нь одоо маш их том гүүр болсон гэдэг ижи аав нар хүссэн. Тэгээ баярмаа хүмүүстэй маш их баярлж авдаг шүү гэдэг Сүндэр маань хүрэлцэн ирсэн байгаа. Өнөөдөр бас яг хөрхөн бяцхан хүүхэд одоо хаалганд орсон хүүхдөө ороогүй юу? Тийм, Солонгос хаалганд яваад саяарч байгаа. Оо, зөө. Хан маш их баярлалаа шүү гэж. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Ер нь хүүхдээ сэтгэлтэй. Тэгээд бас юм бид үзүүлж ирсэн. Эхлээд бас хөвтөж ирсэн. Түрүүн бас бид нар оюун амьд дээр оцсон тийм. Схийнд бас хүндрээд хоёр удаа хөвтөж ирсэн. Тэгэхэд бас баяр маамч маань үзэж ирсэн. Тэгээд Америкаас бас эмчнэрийн баг нар баг ирдэг. Тэгээд Корк эмчийн баг ирэхэд бас хүүгийн маань тэр эмчид бас үзүүлж өгч одоо аягүй сэтгэл зүрэхтэй ийм эмч байгаа маа. Тэгээд үргэлж баярлж явдаг. Ингээд бид нэвтрүүлгийн зочинтойгоо эдгээр хөөрхөн хүүхдүүдийг эдгээхэд хамтарж ажилласан. Инхий манаан зогссон эмч нартаа зориулан бэлэг бэлгийн дээд цэцгийн баглааг бэлэглэж ажилт нь амжилт хүслээ. Мөн их хүүхдийн эрүүл мэндийн төвийн зүрх судасны тасгийг зорж, багч болов сэтгэлийн дэм хайрлаж, ижи аавтан болоод бяцхан хүүхдүүдэд хэрэгтэй зүйлсийг нь өгч, тэдний баярлсан сэтгэлээс урам авлаа. Сүүлийн үед нийгэмд нялхсан өвчин их байгаа нуух юм. Алтан гартаа эмч нар ирвих дэрвихээрээ эмчилж байгаа хэдийч зүрхний төрөлхийн гажиг өвчнөр олон бяцхан үрс өвдөж байна. Харамсалтай нь энэ төрлийн өвчний хагалгаа болоод эмчилгээ манай улсад өчир төтгөлтэй байгаа ба гадны эмч нар ирж хагалгаа хийх, гадаадд очин эмчилгээний тусламж авах шаардлагатай байдаг юм байна. Үнэхээр сайхан өдрөөлөө. Тэгээд сүндэртэй маш их баярлалаа. Үнэхээр очрын маань ээж бид нар нөгөө хүүхдүүдийнхээ дандаа тэрний ээж тэрний аав гэж яриад сурцсан болохоор очрын маань ээж адилхан зовлонтой хүмүүстэй урам хайрлахын тулд, дэм хайрлахын тулд маш их тусалж байгаа. Тэрэнд нь би үнэхээр их баярлж байгаа. Бас өөрийнхөө хүүхдийг яг явуулаад эдгээс нь тэр чиглэлээрээ бусад хүмүүст ч бас хүүхдээ явуулаад идэх тэр боломжийг харилж байгаад би маш их баяртай байна. Үнэхээр их баярлж байна. Тэгээд тэрнээсээ гадна өнөөдөр бас манай эмчлэгдэж байгаа хүүхдүүд төр ирээд бэлэг бэлэглээд урам өгөөд ээжүүдэд мань үнэхээр их урам болсон байх гэж би бодож байна. Маш их баярлалаа. Манай цэцэрлэг хүүхдүүдийн авяас чадварыг нэн илрүүлж, оюунлаг, хүмүүнлэг, эрүүл чирэг болгон хүмүүжүүлэх зорилготой. Нэг бүлэгтээ 10-15 хүүхдийг ур чадвар сайтай багш нар сургам хүмүүжүүлнэ. Мөн 4-5 насны хүүхдүүдэд IQ болон сэтгэн бодхоо хөгжүүлэх шатрын сургалтыг урамтай шатар клубын багш Чимэдорж удирдан явуулж байна. Манай хаяг Баянзүрх дүүргийн 1-р хороо, Үйлдвэргүйд аж ахуй яамны ард 41-р байр.
Сайн байцгаана уу? За өнөөдөр манай жошны нөхөр өөрийгөө үзэгчтэй танилцуулахгүй. Нөө баасан дурч гэдэг. Аха. Тэгээ хөөргөн бяцхан хүүхдүүдийг нь харсан чинь юу вэ? Одоо аль нь ах юу вэ? Оо за их чин ах нь хөөнө. За өнөөдөр дүүн ахгүй юу? Аа за за за. Өнөөдөр манай нэвтрүүлгийн хүндтэй зочин болох сүндэр маань бас маш олон хүмүүсийн хүсэлтээр манай нэвтрүүлгийг өргөдөж оролцсон байгаа. Тэгээ мэдээж хүний хамгийн өмг төр шиг хань ол одоо хүмүүнлэгийн ажлын дэмждэг ажлын одоо үр хүүхдтэй анхаарал тавьдаг маш олон одоо сайн талууд байдгаа гэж сүндэр маань ярьсан. Тэгэхээр мэдээж эцэг хүний хойд тийм ээ ер нь энэ хүмүүнлэгийн ажлыг юу гэж боддог бүхэн хүүхдүүдийг бас жуурчилж олон хүүхдүүдээс амьдрах тийм ээ нас бэлгэлсэн танаа гэр бүлд маш их баярлаа. Тэгээ мэд бас сэтгэлээ хаалцах уу. Манай хүүч өөрөө нөгөө зүрхний хаалганд орчод ирсэн. Тэгээ тэр утгаараа би тэр бас иймэрхүү хүмүүс туслах тийм манай хүний хийж байгаа ажлыг бол маш их дэмждэгтэй тийм. Ер нь айгүй бол цааш цааштайч гэсэн энэ үйл ажиллагаагаа бүр өргөн өрөөтэй ч юм уу. Энэ олон хүмүүсийг уриалаад тийм ээ энэ хүмүүлгийн ажилд оролцож байгаад бол үзэгчд маш их баяртай байгаа хаа. Тэгээ өнөөдөр өглөөний нар мантаас үрчийн бүртлээс хамтдаа байлаа. Тэгээ өчигдөр бас явсан байгаа. Тэгээ өнөөдөр хоёр хүүхдээ цэцэрлэгээс аваад ирээ. Би яг энд уулзъя гэж бас зөвшөөрөл авсан. Тэгээ телевиз үзэгчтэй хандаад ер нь бяцхан хүүхдүүдийн талаар болоод ер нь Америк нэгдсэн улсад очиж эмчлүүлсэн энэ этгээд гээд одоо тэр дэлхийн алгасаж бас эмчлүүлэхэд гүүр нь алсан шүү дээ. Энд одоо ямар хүндрэл бэрхшээл гарч исэн болоо ханийхаа талаар ярихгүй юу? Ер нь тэгэл одоо бичиг баримтны асуудал ч юм уу. Тэгэл тэр хүмүүсийн талаас бүрдүүлэх бичиг баримт ч юм уу тийм. Нилээдгүй бас ажил. Нилээдгүй ажил ер нь их цаг хугацаа ч гэсэн их ордог л дээ. Манай хин блэ миний хүч өөрийгөө танилцуулаарай. Хин блэ? Үнч. Уу үн ч юм уу? Тэр хүч хэдэн настай хэлээ? Ийшэ харж байгаад үзэгчтэй хэлээрэ. 3 настай гэхэлээ. 3 настай. Өө ямар хөөрхий. Дүүг нь хэн гэдэг лээ? Дүүг нь? Ачир. Очор юм уу? За за за. Манай очор ярих хөлөө. Ярь нэ. Хин миний хөө хин гэдгийг очор гэж. Очор гэж. Очор гэж. Ойлогч. Ойлогч. Юу одоо нөгөө өвчтэй хүмүүс маань юм бүгэ ирүүл саруул болсон байгаа тийм ээ. мянган залуучууд хамтдаа ингээд хүүхдийн төлөө бусад эмзэг давхарга ер нь нийгмийн болохгүй бүхний төлөө гар нийлээд ажиллавал бид нар их зүйл бүтээж чадхаар л юм шиг надад санагдчихээн. За тэгэхээр бидний урилгыг хүлээж авч тийм ээ бүтэн 2 өдрийн турш хамтдаа байсан сүндрээдээ маш их баярлалаа. Тэгээд танаа одоо бас Макс группийн хамт олонд тийм ээ ялангуяа одоо Макс үнсний хамт олонд бол бас ажлын амжилт хүсье. Олон сайхан хүмүүлгийн ажлуудыг үзэгч тэмүүндээ бас хийж нэг нэгнийгээ уриалж байгаасай гэж хүсье. Ийхүү хүн чанар нэвтрүүлэг маань энд хүрээд жаргаж байна. Иргэн услаа төр баяртай үзэгчтэй. Хүн хүний хайрлий, хүн чанараа өнгөлөн зөүлгий.